Арим төргийн үзэгчдээ Монголын мэдээ сувг 3 нэмэх хилцүүлийн шин дугаарыг үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За бид эхлээд хилцүүлийнхээ талаар товчхон мэдээлэл хүргэх хэрэгтэй. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 3 сэтгүүлч за тухайн салбарыг төлөөлж асуудлаа мэдэх, ажлаа мэдэх 3 эрхэм бол манай студиэд ирсэн байна. Бидний өнөөдөр хилцэх сэдв бол мэдээж бид цахим шилжилт хийж чадсан уу гэдэг асуудлаар хилцэн. За хилцүүлгийн хэрэгэнд зочтой болоод оролцогч сэтгүүлчтэй танилцуулах нь зүйтэй ах. За оролцогчлыг төлөөлж цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал. За цахим хөгжил харилцаа холбооны сайдын зөвлөх тэнгис. За төвчлэн кибер аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга Зоол хоёр нар хүрэлцэн ирсэн байна. За Монголын үндэсний олон нийтийн радио телевизийг төлөөлж Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засгийн редакцийн сэтгүүлч Батхолбоо. За Монголын үндэсний олон нийтийн радиогийн хурд агентлагийн сэтгүүлч Зоол Заяа нар ирсэн байна. За тэгэхээр бидний ихний асуулт мэдээж монголчууд цахим шилжилт хийсэн гэж өөрсдийгөө тодорхойлоод байгаа. Яг ямар шалгуур үзүүлэлтийг хангасан болоод ямар шийдлүүдийг хэрэгжүүлсэн болоод бид өөрсдийгөө ингэж тодорхойлж байна вэ? Цахим үндэстэн болё гэдэг бол алсын хараа бидний зорилго. Тэрнээс цахим үндэстэн бүх болцлыг одоо бид хангачлаа гэж ингэж хэлэхэд бол эрт байгаа. Тэгээ манай улс бол 1990 он зах зээл шилжсэн цаг үеэс ахуулаад технологийн өөрчлөлт хөгжил дэвшлээс хоцрохгүй байх бүх талын алхмыг үе үеийн засгийн газар бас хийж хэрэгжүүлсээр ирсэн. Тэгэхээр мэдээж энэ олон залгамж холбооны үр дүнд өнөөдөр цахимжилт харин 2019 оноос илүү хурдцтайгаар урагшилж байгаа гэж ингэж томьёолж болно. 2008 онд бас тухайн үеийн засгийн газар энэ цахим шилжилтийг эрчимжүүлэх бүртгэлийг нэгдсэн тогтолцоос шилжүүлэх бүртгэлийн хуулийн хүрээнд 5 бүртгэлийг нэгтгэх энэ алхмыг бол анх хийснээрээ бид нэгдсэн нэг бүртгэл рүү шилжиж цахимжилтийг хийх энэ хурдстайгаар урагшлуулах юм боломж олцоо тавигдсан байдаг. Ингээд дараа нь бол манай өнөөдрийн үндэсний дата төв байгуулагдчих Монгол улсад анх удаа датаг exchange буюу мэдээлэл солилцох энэ үндэс суурь бол бас тавигдсан. Ингээд үе үеийн засгийн газарт цахим хөгжөөл энэ харилцаа холбооны салбарын дэвшилтэд технологиг ашиглаж салбаруудын хөгжлийг хэрхэн хурдсах уу гэдэг энэ одоо санаачлалууд гарч байсан. Ингээд үе үеийн засгийн газар бол дэрэгдээ харилцаа холбооны мэдээлэл технологийн бие даасан төрийн захиргааны байгууллагатай байж ирсэн хэдий ч яг бие даасан одоо төрийн захиргааны төв байгууллага яам байгуулж ирсэн түүх бол 90 оноос хойш байхгүй. За мэдээж социализмын үед бол одоо холбооны яам үйл ажиллагаагаа явуулж энэ улс орныг дамжсан хатууд эд бүтцийг бий болгох шууд харилцаа холбооны салбарын үндэс суурь тавигдах ажил бол бас хийгдсэн. Ингээд 2016-аас 2020 оны парламентод харилцаа холбооны радио төлөвлөгөөний шуудангийн гэсэн суурь хуулиуд батлагдаж 2018 он цахим бодлогын төр хорог бас байгуулах санаачлалыг их хурлын гишүүд гаргаж тухайн үед бол Улсын хурлын цахим бодлогын төр хорооны дараагаар бас миний бие сонгогдож тухайн үед өнөөдрийн ерөнхий сайд усан намсраа оюун эрдэн засгийн газрын хэрэглэх газрын дараагаар ажиллаж байхдаа их хурл засгийн газрын хамтарсан ажлын хэсэг байгуулсан. Ер нь бол цахимжилтийг эрчимжүүлэхээр салбарын яам болгоно л хичээн зүтгэж ийсэн. Агентлаг болгоно л зүтгэж байсан. Иргэдч гисэн хувийн хвшил ажхуй нэгжүүлж гисэн өөрсдийнхөө хэмжээнд одоо дэвшлүүдээ гаргаж ирсэн. Ялангуяа одоо банк санхүүгийн салбар бол төрийн дэмжлэггүйгээр маш урт хугацаанд цахимдсан гэдэг. Ингээд дэвшлүүд явж исэн хэдий ч ерөөсөө бидний тулгараадсэн зүйл бол нэ экосистем хамтын ажиллагаа. Их хурлын хууль баталдаг, нөгөө хууль нь засгийн газар хэрэгжүүлэх нь дээрээ одоо алддаг юм уу? Эсвэл одоо хууль батлагддаг шаардлагатай дүрм журм нь одоо гарч ирдэггүй цаг үеигддэг. Ингээд цахим бодлогын төр ороо байгуулагдсанараа цахимжилтийг эрчимжүүлэх шаардлагатай хууль эрх зүйн орчин сайжруулъя гэж зорьсон. А үүнийг нь тухайн үеийн засгийн газар бас дэмжиж хамтарсан их хурл засгийн газар ажлын хэсэг байгуулад 2019 онд бид одоо манайх шиг бас цөөн хүн амтай Эстон улсад очиж и засаглын актимтаа гэрээ хийж зөвлөх үйлчилгээ бол авсан. Тэгэхээр ер нь бол дэлхийн хурдстай хөгжиж байгаа энэ үед бол өөрсдөө шинээр дугуй бүтээх гээд байгаасаа илүүтэйгээр сайн туршлагыг шууд нэвтрүүлэх нь цаг хугацаа хождог. Ингээ 2019 онд Эстонд очиж энэ ажил эрчимтэй өрнснөөрөө 2020 онд Улсын хурлын ээлж сонгуул болоод шинэ парламент бүрдсэн. Ингээ цахим бодлогын төр хорог бол байнгын хорооны төвшөнд ажиллаулъя гэж шийдвэрлээд их хурлын одоо хуулийн дөрчлөлт оруулаа байнгын ороотой болоод
Тэгээд 2021 оны цахим хөгжлийн яам гэсэн бие даасан бүтцийг бий болгосон. Ингээд бие даасан бүтц бий болсноро өнөөдөр мэдээлэл солилцох, хатуу болон зөвлөлийн дэд бүтцээ одоо төрөлжүүлөх, хөгжүүлэх, салбарын хөвөл ирэх зүйн орчныг сайжруулах гэдэг нэлээдгүй олон ажлууд бол өрнсөн байдаг. Ингээд Эстонд яг 2019 онд энэ Оюрдын сайдыг ахалж анх очиж байхад бол бидэнд маш олон хүн шүүмжэлт хандчихсан. Та нарын ажлын хэсэг бол баг 17 дахь ажлын хэсэг баха тий. Ирээл туршлага судалдаг тий. Ирээл туршлага судалдаг. Тэний хитэн зураг ахуулдаг. Тэгээ явдаг. Тэгээ та нар ямар үр дүнд хүрч ирсэн. А Эстон ч гэсэн бид нарт хэлж ирсэн. Та нар шиг ажлын хэсэг зөндөөс. Тэгээ яг боддоор бариад харуулах бидний үгийг та нар сонссон юм уу гэж. Ингээд төр тухайн үед бол ИЦСгийн актимтай яг ингээд албан ёсны засгийн газар гэрээ хийгээд. Дээрэс нь энэ шин засгийн газар байгуулагдсаны дараа нөгөө ерөнхий сайдаар энэ ажлыг улс төрийн манлайлал маш их чухал байсан тухайн үед. Тэгээ Эстон ч гэсэн хэлж ирсэн. Та нар хууль гаргаж болно. Та нар технологийн дэвшлүүд ашиглаж болно. Шин систем нэвтрүүлж болно. Гэхдээ улс төрийн манлайлал байхгүй энэ ажил явдггүй маа гэж хэлж ирсэн. Тэгээ үүнийг нь бид маш их анхаарж их хурл засгийн газрын хамтын ажиллагааны үр дүнд 2020 оны 10 сард одоо ийм Монголын анхны хувилбарыг тэ нээж олон нийтэд танилцуулсан. Тэгэхээр ийм Монгол гэдэг чинь бол яг нэг уучлаарай. Тэгээ бид нар бол ийм Монгол яа. За Эстони альч. Тий, тий, тий. Ер нь танаа салбарын бас нэг 10-аад тэргүүлэх асуудлаар бас дэлгэрэнгүй яриг явуулж. Тэр надад бас эндээс нэг таны яриаг ингээ харж байх нэг асуулт гарчиж байна. Би бол одоо кибер аюулгүй байдлын талаас нь асуу гэж бодож байна. Хятад улс жишээ нь Baidu, WeChat, Орос одоо Telegram, за Солонгос гэхэд KakaoTalk, Тайван гэхэд Line гэд үндэсний одоо цахим платформтай харилцаа холбооны. Тэр энэ маань бол тухайн иргэдийг одоо маасаар нь тэр тухайн иргэдийн одоо хувийн нууц дата сан одоо их хөвөлтийг хамгаалж байдаг юм бас чухал юм байна. Тэгэхээр манай энэ иргэдийн аюулгүй байдал ямар хуу байна вэ? Цахим аюулгүй байдал. Энэ дээр бас та нэг бас товч мэдээллийг эхлээд өгч. За кибер аюулгүй байдлын тухай хууль сая сайн дурдсан нэг байнгын орноос батлагдсан багц 4 хуулийн нэг байгаа нэг цахим шилжилтийг хурцсах. За энэний хүрээнд бол кибер аюулгүй байдлын зөвлөл байгуулагдаад зөвлөлийн ажлын ял байгуулагдсан мөн харьяаллын дагуу тагнуулын эрхийн газрын дэргэд үндэсний төв кибер алдаа төшөлтөд тэмцэх иргэн хуулийн этгээдтэй дэмжлэг үзүүлэх чиглэлээр нийтийн төв гэдэг нь манай яамны ярианд мөн жанжин штабын болон хүчний байгууллагуудын салбарын чиглэлийг хариуцах кибер цэргийн команд гэж энэ гурван нэгжмэд байгуулагдаад 23 онд бүх үйл ажиллагаа жигдрээд ингээд явчих. За энэ байгууллагууд бол чиглэл чиглэлээрээ одоо яг цахимжилт явагдахын хэрээр бидний эрсдэлт нөгөө талаар нэмэгдэнэ. Энэ өөрөө нөгөө бидний мэдээллийг хадгалах, бидний найдвартай ажиллагааг бидний мэдээллийг найдвартай хадгалж гинүү хин нэг нь итгээд ашиглаж гинүү гэдэг асуудал. За энийг нэг талаас нь бол хууль эрх зүйд бол бид нар зохицуулсан байж байгаа нөгөө нийтийн мэдээллийн тухай хууль. За технологийн хувьд бол энийг хангахыг нь бол мөн кибер аюулгүй байдлын тухай хуулиар тухайн иргэний мэдээллийг хариуцгч бол тэр мэдээллийг гадны итгээдэд алдахгүй байх асуудлаа бол хариуцах юм чиг үүрэгтэй байж байгаа. Тэгэхээр одоо манай үндэсний дата төвч хийх юм уу? Одоо онц чухал дэд үүдтэй байгууллагууд эрчим хүчнийхэн манай хувийн салбарын хүүрэн телефоныхан эсвэл банк санхүүгийн байгууллагууд бол бүгдээрээ тодорхой хэмжээнд системийн одоо та бүгдийн мэдээллийг найдвартай байлгах тал дээр бол чамгүй ажиллаж явж байгаа. За энэ ч юугаар бол манай хуулийг хүлээхгүйгээр манай энэ салбарын чиглэлээр ажиллаж исэн хувийвчлийн кибер аюулгүй байдлын чиглэлийн инженерүүд маань бүгдээрээ санаа нийлээд энэ MN Sort, Mon Sort гэдэг ингээд нөгөө Sort гэдэг нь бол кибер алдаа зөрчлөө тэмцэх юм төрийн бүс байгууллагын тогтолцоо юм л да. Тэгэхээр эндээ өөртөө нэгдээд хоорондоо туршлагаа судлаад бие биенийхээ алдаа дутагдлыг нүхтэй ийм тогтолцоо бол манай хувийн салбарт бол явж байна. За одоос манай хууль маань хэрэгжээд ажлын албаны зохион байгуулалт ирснээр ямар давуу тал болж ийн гэхээр иргэн хуулийн итгэ төрийн байгууллагууд хоорондоо мэдээлэл солилцох хамгийн чухал тогтолцоо бий болчихж байна. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлыг хамгаална гэдэг нь бол ерөөсөө зөв технологийн асуудал бол ерөөсөө биш. Энэ бол дүрм журм, соёл тэгээд хамтын ажиллагааны нийл гол асуудал болчихж байгаа байхгүй. Жишээлбэл одоо ярих юм бол одоо миний хувийн мэдээлэл одоо та ярьж штт хүн алдаад ийн хүн аваад ийн үү гэдэг юм байлаа ихэд таны мэдээллийг хадгалж байгаа байгууллаг бие нэг халдлахт өртчлөө гэхэд нөгөө бусад байгууллагатайгаа тодорхой нууцлалын хүрээнд технологийн төвшөнд ойлголцоод энэ асуудлаа хурдан сэргийдэг дараа нь тэр асуудлыг нь өөр байгууллагууд давтдаггүй байх гэдэг чиглэл дээр нэлээд төлхөө анхаарал ингээд явж явах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энийг эренблээд харуул яг юунаас шалтгаалаад энэ гадны хадлагууд орж ирж байна? Бас нөгөө талд нь мэдээлэл алдаж байгаад тэр асуудал дээр эренблээ харах юм бол яг аль сегмент дээр аюу их ажиллахаар, шийдэл хайхаар, анхаарахаар, анзаархаар зүр ажиглагдчих байна вэ?
одоо фейсбુક дээр шинэ одоо сай чимтэл хам нэвтрүүлэх гэсэн нэрчсэнтэй би одоо ингэ дансаа алдсан мөнгөө алдсан гэдэг. Яг иргэд рүү чиглэсэн энэ ажлыг хүчтэй хийхээр энэ үү? Энд дээр та бүхэн бас анализ хийж байгаа хэрэг тийм. Тэгэхээр тэр 91,000 орчим гээд сая 23 оны дунд та гарсан байгаа даа. Энэ бол хандлтын тоо юм байна. Тэгэхээр одоо таны төхөөр цахим төхөөрөмжнүүдээр нь хортой кодлог гэсэн үг. Тийм, хортой код суугаад өөрийн удирдлагын сервер ч юм уу өөрийн байгууллага руу мэдээлэл дамжуулах орлого хийхэд нь тасн зогсоогцсон. Эсвэл гадны сервер дээр тэрийг илрүүлсэн. А яг энийг зөрчил хардлага байна гэдэг нөгөө бүхэн юм асуудал болгож байгаа юм нь арай цөөн. Тэр чинь тухайн үед зарим нь хаагдчихсан, антивирус нь хаачна, фаервол нь хаачна гэх байгууллагын шатчны юмудаас нь хаагдчихсан. А гэхдээ Монголоос ийм асуудал байна шүү гэдгийг нөгөө сөртүүдийн олон улсын байгууллагын төвчнө бид мэдээлэл солилцоод авчиж байгаа. За яг хардлагын төвчнийг харах юм За энэ 80% 60% биш 88 орчим хувь нь хортой код байна. За бус нь бол өөр шин чанартай. Тэгэхээр хортой код гэдэг нь өөрөө л бидний хамгийн том орчин сэргийлэх хэрэгтэй гол нөгөө вирус маань байна. Энэ хортой код ямар замаар орж иж ирэхээр нөгөө нэг залилм ихлэх аргаар ингээд орж ирээ тэ таныг нэг линкэн дээр даруулдаг ч юм уу эсвэл нэг гиндүүлээд эсвэл нэг бусад сонирхолтой контент нь дээр атач хийгээд ороо та дгүй санаандгүй үдцсэн байхад таны төхөөрөмжөнд хортой код цуух гэдэг юм. Тэгэхээр эдрээс үе шаттайгаар хамгаалах хэрэг хамгийн энгийн нь бол бид нууц үгэн дээр маш ахах хэрэгтэй. Одоо бид бүгд цахим систем хэрэгжилж байгаа учраас хэрэглэгчийн нэр нууц үгээ өөрөө хамгаалж явах хэрэгтэй. Нууц үгээ хамгийн багадаа 12-оос дээш тэмдэгттэйгээр үсэг тоо холилдсон юм хүн тийм хүн маш их код хийжлээ. Тийм хүн мэдхэд хэцүү ийм байдал руу хийж явах хэрэгтэй. Энийг залхуурахгүй гаргах хэрэгтэй. 23 онд бас нэг судалгаа дээр гарч ирсэн. 3000 орчим хэрэглэгчийн нэр хэрэглэгчийн нэр пассворд алдагдсан байна. Эн дээр манайхан энэ амьсүрдхэн анализ хийгээд үзсэн чинь за 1500 орчим буюу 50% нь ерөөсөө нэг Монгол ирээс гээд бид нэг ерөөхдөө өвшүүлэх гэж яриад байгаа. Тоо үсэг нийлсэн 8 тэмдэгтэй байна гэнгүүт Монгол ирээс гэсэн тоогоо төвчээд идэв. Тэгэхээр энэ Монгол ирээс гэсэн юу ч юм тайлхад хамгийн хялбар байгаа. Тэгэхээр 3 сардаа энийгээ сольж идэв гэдэг ийм агуулгад руу бид нар анхааруулгад одоо хийгээд өгөхөд эхэлж байна. Сайд энийг ярилцлахаас харж ийсин. Ер нь бол монголчууд тооноо шийдэгүү ээжж бах уу нь хатгачаад яг ингээд цахим салбарт бол тийм л нөхцөл байдалтай байсан. Эстонд очиж туршлага судалсны дараа бид тоонтой болох ёстой гэдгийг ойлгосон гэд яг энэ алдааг нөгөө нэг хүүхд гинт амар олон хүүхдтэй болоод хүүхдийн мөнгөн дээр яг энэ алдаа бас харагдсан шүү дээ. Төрийн байгууллагууд 5 дата сантай байсан. Бүгд өөр өөр байсан тий. Тэгэхээр энийгээ бид нэгтгэж чадсан. Өнөөдөр яг ийм Монгол яг үйл ажиллагаа тэгэд тэнд хандж байгаа иргэдийн тоо мэдээллээс харахад бол хүмүүс яг энэ үйлчлэгийг бас аваа сурцсан байна, хэвшсэн байна, сайжруулах шинчлэхэд талаар ярьж байна. За, Хим Монгол аппликейшн бол бас Монгол улсын цахим шилжилтэнд баггүй үр гүйцэтгэж байгаа бас хамгийн үр дүнтэй айлтуудын нэг болсон. Одоо Хим Монгол аппликейшн маань нэгдсэнээс хойш баг 3 жил болж байна. 3 жилийн хугацаанд насан турш хүний нэг 80 орчим хувь нь тогтмол ашиглаж байна. Тэгээ одоогийн байдлаар нэг 40 орчим сая үйлчлэгээ хүмүүст хүргээд байна. Тэгээд хүмүүст үйлчлэгээ хүргэж яах гэдэг маань өөрөө төрийн үйлчлэгийг захимжуулаад хялбар болгоно гэдэг маань цаана өөрөө дахиад нөгөө хүндээ буцаад химэлт авчирч байгаа тийм. Нөгөө яагаад захимжих хэрэгтэй гэдэг асуулт төрн байм төрж байгаа шүү дээ. Яагаад төрийн үйлчлэг захимжих хэрэгтэй? Яагаад ер нь үйлчлэг захимжих юм? Яагаад түн цаасаар авч болохгүй юм тийм? Эсвэл болох ч юм уу гэдэг асуулт хариулт бол ерөөсөө Эстонус бол ганцхан Эстон биш. Ер нь бүх улсад бол захимжаа өөрөө нэгдүгээрт газар нутгийн орон зөв хүн одоо хотод байна уу суманд байна уу багт байна уу тэр суман сүлжээ байх юм бол өөрөө одоо нөгөө үндсэн хууль заасан эрхээ хэлээ төрийн үйлчлэгээ өөрөө гар авсан сах боломжийг бүрдүүлж байгаа. За хоёрдугаар цаг хугацаа хэмжиж байгаа тийм мэдээж одоо хүн хуучин бас ингээл сумаасаа амир очиж үйлчлэг авдаг. Эсвэл нийслэл рүү заавал төв байгууллага руу очиж ингээд очдугаас үйлчлэг рүү захимжаад нөгөө цаг хугацаа хэмжиж байгаа. За гуравдугаар нь цаг хугацаа орон зай хэмнээд ирэхээр нөгөө санхүүгийн одоо хэмнэлт бий болж байгаа. За тэр санхүүгийн хэмнэлт бол өнөөдөр иргэнт хамгийн хэмжигдэж байгаа. 40 сая үйлчлэгийг бид нэр одоо Монгол улс иргэндээ ийм Монголоор үзүүлж ингээд за нэг үйлчлэгийг одоо хамгийн ойрхон хүн хорооноос 30 минутанд очиад авах тэр цаг хугацаа. За тэр нэг хөвлөөд гаргаж байгаа нэг цаас, тэн дээр нэг бичээд дарж байгаа тамга одоо хорны зардал ингээд гих мэт одоо наад захын зардлыг тооцох юм бол энэ 3 жилийн хугацаанд 300 гаруй тэрбум төгрөгийг зөвхөн иргэд тэгээ хууль этгээдээс хэмсэн тооцох. Өөрөлдөвл энэ одоо иргэдэг тийм шаардлагагүй цаг хугацаа зардлаас нь одоо ангижруулж тийм хэмнэхэд тэр боломжийг бий болгож байгаа. За мөн төр талдаа дахиад энэ цахим шилжилт нь өөрөө бас зардлыг бас бууруулах хэрэгтэй. Харамсалтай нь гэх юм уу одоо нөгөө төрийн байгууллагуудын хувьд бас тодорхой хэмжээгээр цахим хөгжлийн багцуул гарсан боловч
нөгөө босод нөгөө суур төрийн албан хэргийн одоо архив албан хэрэгтэй хувьч гэдэг юм уу а босод дагалтдах нөгөө өөрийнх нь үйл ажиллагааны онцгийг тусгасан хуулиудынх нь асуудлууд нь бас хэвээр байсан учраас тодорхой хэмжээнд бас нөгөө төрийн байгууллагын албан хаагч бас нөгөө системийг одоо системээр ийм Монголын хүсэлтийг одоо иргэдээс хүлээж авчаад цаана нөгөө цаасаа хийх нь шүү дээ нөгөө копидод ашиглаад хэвлж гаргаж ирээд хариуг нь бичээд буцаад нэг ийм Монголын хүнд хариу өгдөг а тийм асуудлыг бас шийдэх ёстой байсан учраас цахим хөгжил харилцаа холбооны яамнаас 2023 онд одоо 120 хуулийг одоо өөрчлөх санал засгийн газараас гаргаад дөнгөж одоо саяхан одоо 2023 оны 19 сарын сүүлд 109 хуульд нь өөрчлөлт оруулад одоо цахим хэлбэрийг боё төрийн албан хаагч ийм Монголын цаана байгаа тэр хүмүүс ажиллаа цахимаар үйлдвэрлэж одоо хийж цаасгүй байх тэр боломжийг одоо бас давхар бүрдүүлсэн байна. Одоо ингэснийхээ үр дүнд бид нар одоо сая нөгөө цахим шилжилт яг нөгөө одоо нэг үнцээр нь тэг хийж эхлэх одоо үнс отол тавьж гэж хэзээ хийж болох гэдэг. Одоо нөгөө цаасан их сурвалжийг үнслэх биш. Цахим одоо их хөвлөр бас яг зэрэг үйлчлээд явна гэж ойлгож болох уу? 120 гэж яриад чи 100 эсвэл тийм албаны хөдөлтийн хууланд хэрвээ тухайн бичиг баримт цахимаар үүссэн бол нөгөө цахимаар архивлэгдэнэ. Цаасаар үүссэн бол цаасаар архивлэгдэнэ гэсэн агуулга биш. Ерөөсөөл цахим цаасан баримтчиг зөрчих юм бол цаасан баримтчиг их өв гэж үзнэ гэдэг үг байсан байхгүй зохицуулт. Тэгэхээр нөгөө төрийн байгууллага нь ийм монголоор үйлчлэгээ аваад байдаг. Гэтэл нөгөө төрийн ажилтнч ажиллаа хийж байгаа шүү дээ. Юм архивлах гэсэн. Гэтэл хуулаа харсан чинь бичгээр архивлэнэ гэж заасан юм чинь. Цахимаар явж байгаа бичгээс гисэн хэвлэл хадгалаад байдаг. Тэгэнгүүт төрийнх нь юу гэсэн бэ гэхээр над цахимжилт чи бидэрт бүр их хүнд суртал үүсгээд байна. Зүгээр ингээд болж исэн юм ийм цахимаар явж байгаа юм дахиад хэвлүүлээ хадгал байдаг болчиход байна. Энийгэ болоё чи гэсэн чинь ё цагаан дээр хараа бичсэн хуулийг чинь төрийн хэрэглэх нь үнэн шүү дээ. Син чи гудамжинд машин барьж явж ирсэн чи замын цагдаа зогсоогоод ийм Монгол төр байгаа жолооны өмлөхийг үзүүлсэн чи юугаар үзүүлээ? Саавал нөгөө битэр нь үзүүлгээд. Яагаад ингэж байгаа юм бэ гэсэн нийслэлийн тогтолт их ийм юм яриад байдаг. Тэгвэл нөгөө нийслэлийн тогтолт яаж ийм гэсэн чи оо энэ чи архив байдлыг хөдөлтгөө шүү дээ. Өөрөгд гомдлыг мэйлэр бичсэн чинь та над руу мэйл бичээгүү гэх төрийн албан тушаалтанд тэгээд байдаг. Иргэн болохоор би мэйлэр бичсэн шүү дээ. Та нар чи захим үндэстэнгээ биш дээ гэдэг. Гэсэн чинь нөө хуулиа харсан чи өргөдөл гомдлын хуулийн дээр албан өргөдлийг заавал цаасаар бичнэ гэд зааж гар чинь нөө төрийн албагч ажиллах хэрэгтэй байхгүй. Тэгээд төрийнх нь ч буруу биш, иргэн ч буруу биш, хин ч буруу биш. Гэсэн чи хуулийн өөрчлөлтгүй болохгүй нэхэр сая хуулийн өөрчлөлт. Тэгэхээр одоо бол захимаар өргөдөл гомдлоо бичих болно. Дээрэс нь анх магадгүй ингээд Word дээр ингээд бичиг баримт үлдчихэд мэйлэр шидчих юм бол тэрийг заавал хевлээд сейфэнд хадгалаад байх шаардлага одоо бол байхгүй байхгүй. Ингээд бид нар ер нь ингээд юм дүрм журмын төгжрлээс гарах гад ингээд оролдоод байгаа. Хэрэггүй бол хийсэн байна шүү дээ. Тий. Одоо ингээд нэг цаг дээр очих хүмүүс тэгээд шүү. Яагаад ийм монгол төр байгаа юм ингээд иргэний өмнө шалгаад байд юм бэ? Гэтэдэг. Тэгээд натрадынхантай уулзаад натрадынхаа та нар иргэний үлгийг битээ Канадач гэсэн чинь бид нар ерөөс автдаг шүү дээ. Бид нар ерөөсөө тэр иргэний үйл гэж та нар тэтэ тэргүй ийм монгол дээр оруулаад иргэнийг таниад иргэний үйл гэж жолооны үйл шиг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол ID нь байгаад байгаа шүү дээ. Заавал бид нар мөнгө авч натратаа батлахгүй гэсэн чинь иргэн өөрөө хурж иргэнгүүд төвдөхөр натратаар заавал батлуулмаар байна гэд байна. Яагаад иргэнээс нь асуугаад та яагаад натратаар заавал батлуулах гэсэн бэ гэсэн чинь надаас банк нэхэд байна гэд. Банкн дээр нь очоод банкныхан та нар ер нь яагаад ингэж байгаа юм бэ гэсэн чинь банк санхүүгийн хуулийн дээр чинь бас тийм. Ингээ заацсан шүү дээ гэдэг. Тэгэхэр чинь банкныч буруу биш, төрийнч буруу биш, натратынч буруу биш. Тэгээ буруу хаагаад байсан чи хуулинд байсан юм байна гэхээр дүрм журмын төгжрлээс гарыг гэсэн. Тэгээ сая 109 хууль буюу 120 хуулиас 11 хуулийг яг шаардлагагүй гэж үзээд 109 хууль нь батлагдсан гэсэн. Тэр ер нь бол Монгол Улс баг түүхэнд анх удаа захимжлтыг эрчимжүүлэх гэж 109 салбарын хуулийг цахим ба цаасаар болно гэдгийг ойлж байна. А тэгвэл ер нь нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Архив албаны хөдөлтөөлөн дээр заавал бичгээр архивлэгдэх шаардлагатай чагсаалт гэж бий. Энийг засгийн газар шийддэг. Тэрээс биш 100% та бүх зүйлийг цахимаар болгоё гэв үү шүү дээ. А тэгвэл та нар нэг зүйлийг бодох хэрэгтэй юу гэхээр ер нь энэ цахим гэдэг зүйл чинь улам мөр устдггүй юм байна. Сая одоо ингээд нүүрсний сонсголт дээр ингээд яригдж байгаа. 5-7 тузын компани тузын даргын томилсон шийдвэр олохгүй нэ гэдэг чинь цаасаар нь. А хэрвээ цахимаар энд бүртгэж гинэ гэдэг бол уулмар устдахгүй шүү. Тэр байтугай иргэнд те таны төрийн албаны зөвлөлд шалгалт өгч байгаа учраас таны дипломыг шалглаа гэд нотификейшн мэдээлэл ирж байгаа шүү. Дон дон гэж дуугараад байгаа.
Тэгвэл хүн бухимдаад яагаад ингэ дондон гэ дуугараад байгаа юм бэ? Та нар миний мэдээллийг аваад байна гэдэг. Тэгвэл өмнө нь энэ хууль гарахаас өмнө Монгол улс цахимжилтыг энэ эрчимжүүлэхээс өмнө танд огт хэлдэггүй байсан шүү. Төр. Таны мэдээллийг ашиглаад хизээж хэлж байгаагүй. Өнөөдөр хилдэг болсон гэдэг бол энэс өөр үйлдэлээр төр хэрвээ хэрэглэх юм бол энэ бол хариуцлагатай шүү. Харин ингээ хилдэг болчоор хилээд байна гэдэг. Өмнө нь бид нар ч Монголын төр чинь огт хилдэггүй байсан шүү. Таны дипломыг шалгатаач хилж байгаагүй, гэрэлтийн гэрчлэгийг шалгатаач хилж байгаагүй, хизээ хинд хилж ийсэн. Одоо ингээд хилдэг болчингууд уулмар үлдээд байгаа хөөх. Миний мэдээллийг тэзээ ашигласан юм байна. Би тийшээ бичгээр юм шилжүүлсэн юм байна. Хариу тэдэнд ирсэн юм байна. Ийм болсон юм байна гэдэг чинь ингээ хизэж устдахгүйгээр үлдчихэж байгаа хөөх. Тэгэхээр энэ бол өөрөө цаашдаа бол хувь хүний эрхийг хамгаалах, хувь хүний мэдээллийг хамгаалах, хүний эрх хэрэгчлөлийг хамгаалахад бол асар чухал үүрэгтэй. Цахим шилжилт өөрөө авилгыг одоо бууруулах гэдэг юм уу, авилгыг шийдэх хамгийн чухал гарц гэж яриад байгаа. Олон нийт маш тэнцвэртэйгээр идэвхтэй оролцох тэр талбарыг бол яг ижил төвшөнд оролцох талбарыг бий болгож өгч байна гэж. Тэгэхээр яг 5 иш ажиллагааны хүрээнд бол шилэн ажиллагааг та өдөрдөж ажилласан. 5 иш ажиллагаа шилэн ажиллагааны хүрээнд ямар үр дүн ер нь нэгтгэгдэж гарсан бэ? 2023 оны үр дүн гэх. Нээлттэй мэдээлэл хэл тод байдлын хуулийг 68 мэдээлэл олон нийтэд мэдээлэлтэй байна гэд хуульчилж яхад их хурлын гишүүч бай, иргэдч бай, сэтгүүлчнэрч бай тэр бүр анхаарахгүй. Тэр тэгтээ том хувьсгалыг авчирж исэн залт байсан. Тухайн үед бүртгэлийн багц суулигч гэсэн баталж яхад бүртгэлийн мэдээлэл нээлттэй байна. Open data дээр барьсна гэхэд төдийл анзаргүй. Гэтэл хууль хэрэгжсэний дараа open data дээр төрийн бус байгууллага аж ахуйн нэгжүүдийн эзэмшил тодорхойлсон. Тэгвэл одоо 68 нэр төрлийн мэдээлэл бо энэ хуулийн заасан тулхаа болохоор энэ шилэн ажиллагаа эрчим төрөөс. Тэгээд ерөнхий сайд албан даалгавраар хугацаатай үүрэг өгөх шахаад төрийн байгууллага мэдээлэл ил болгоо гэсэн. Хүний өөрөнгөө гэдэг шиг ямар нэг улс төр байхгүйгээр бүгд ил болсон. Одоо нийслэлийн үе үеийн засаг даргаын газар болвол дүүргийн газар болвол аймгийн газар болвол байгаль орчны сайдын тушаалаар нөгөө тусгай хамгаалттай газар болвол ий газрын мэдээллүүд тэгэл одоо энэ үер ус одоо энэ барилга байгууламж 70 тойруулаа барьцсан энэ нөхцөл чинь барилга байгууламжийн комисс комиссийн дүгнэлт 25 хүн суугаад комисс ажиллаад тэр барилгыг авсан байхгүй. Тэр байтугай комиссийн бүрэлдэхүүнд ажиллаж исэн хүмүүсийн протокол. Тэгвэл яагаад үер усны дэргэд барьцсан барилгыг хүлээгээд авчихад дотор нь тухайн холбогдох байгууллага суугаад автсан юм бэ? А цөөнх болсон бол тэр хүн юу гэж хэлсэн бэ? Тэр нь бүгд ингээд ил болж. Тэгээд нэг ашигт малтвлын бүх лицензүүд. За тэгэл тэр засгийн газрын 25 тусгай сангийн мэдээллүүд нүүрсний тээвэрлэлт бол бүр нэлээ үр дүнтэй ярьсан байх тийм ээ. Цахим бийрч цахим ажиллаж байгаа. Тэгээд одоо яг нь ер нь бол ингээд шилэн дээр чинь бүх мэдээлэл ил болчлоо. Тэгэнгүүт уулуурхаа дээр ч гэсэн салбар ч гэсэн цахим бийржийг ажилуулад тэгээд 6 сар онцгой дэглэм тогтооход тэр одоо баг валютын нөөц тэрүүн доллар өслөө тийм ингээд 6 сар тэгээд дахраагийн 6 сард ингээд ахиц ахиад авчираад ингээд явж яана гэдэг чинь ерөөхдөө энэ нэг цахимжил шилэн ил тод байдал нэг карманаас кармоны хооронд байдаг гэсэн зүйлүүд л ойлгомжтой болж байгаа хэрэг. Тэгээд ер нь бол шилэн ажиллагаа бол өөрөө нөгөө авилгата цэмжиж байгаа технологийн шийдэл. Тэгээд технологич нөгөө ар үүрийн хаалга байдгүй юм байна. Набор чихэр заавар барьж очдгүй юм байна. Ер нь одоо ийм Монгол дээр бизнесийн бүх зөвшөөрөл ороод эхэлжлээ. Одоо 360 зөвшөөрлөс 300 орчлоо гэдэг чинь зөвшөөрөл авах гэж хүн хайдаг, тэ набор чихэр барьдаг, нутуу нуудаадаг, ахトゥ амрыг садангаа ирдэг хайдаг байдал чинь ингээд багсаад эхлэгээр ингээд авилгал гэдэг зүйл чинь хөрсөөр ингээд буурж ийна. Энэ бол бас их зүү хандлага байна л гэж харж байна. Түр ямар ч байсан өөрөө шалтгааллах бүх ажиллаа боломжийн төвшөнд хийж байна. Тэгвэл нөгөө талд нь хувийн хвшил бас яг энэ өөрчлөлтөд яаж зэрэгцэж явах хэрэгтэй юм болоо. Энийг та бас явж харж байна. Тэгэхээр ерөнхийдөө одоо аливаа өөрчлөлт цахимжил дээр ч гэсэн адилхан нөгөө төр иргэн хувийн хвшилсэн гурван талын оролцоо тэнцүү байж иж амжилтанд хүрнэ. Тэгэхээр Монгол улсын хувьд бол хувийн хвшлийн бол цахим шилжилтэд оролцож байгаа хувь нэмэр оролцоо бол хангалттай сайн байна. Хангалттай сайн байна. Ялангуяа сая бас учир сайдын дурдсан нэг банк санхүүгийн салбар болвол бүс нутагтаа төдийгүй дэлхийн одоо өндөр хөгжилтэй улс орнуудад хүртэл одоо хурдаараа үйлчлэгээний чанараар бас одоо гайхагдаж байгаа шилхэд буруудах. Одоо Европ зэрэг Европ Америк зэрэг санхүүгийн уламжлалт одоо нэг үүссэн улсуудад нь бол уламж хэлбэр ингээ үлдсэн. Одоо би данс нэг шийд хонж юм тий. Би нэг интернет тавих гэж шийд хонж юм. За би нэг хөндө мөнгө шилжүүлэх гэж ингээ тэр удаж юм.
А тэгвэл тэр маань Монголд болохоор бас нэг харьцангуй нөгөө цахим шилжилт өөрөө нөгөө либерал зах зээл чөлөөтэй байсан байгаа учраас яг нь нөгөө компанид хоорондоо сайн өрсөлдөд олон төрлийн нөгөө санхүүгийн шийдлүүд гараад тэгээд санхүүгийн үйлчлэгээ маань өөрөө зах зээлийнхаа чамаар өрсөлдөөнийхөө ачаар аягүй сайн өчөж гисэн. Одоо тэгээд Монголын финтек шийдлүүд дундад Азийн улс орнуудад зүүн өмнөд Азийн улс орнуудад амжилттай ингээд экспортлогдож явж байгаа. Ингээд цаашдаа бас одоо ингээд баруун нэг юм уу тий босод нөгөө уламжлалт санхүүгийн зах зээл одоо хүчтэй тогтцсон улсууд руу нэвтрэхэд бас цаг хугацаа хэрэгтэй. Гэхдээ тэнд одоо тэр улсын иргэд маань өөрсдөө нэг цаг хугацаа орон зайн үйл хамаарлын дээр давуу талыг бас ингээд мэдрээд эхэлчихвэл бас манаас технологийн шийдлүүд бас тэнд нэвтрэхэд бас бүрэн боломжтой л гэж бид нар үзэж байгаа. Мэдээлэл чанаржуулах, чанартай болгох, ойлгомжтой болгох тал дээр дараагийн түвшний одоо зүйлийг иргэд биднээ шаардж байна шүү дээ, тийм. Зүгээр нэг мэдээлэл өгөөд орхичих биш. Тухайн мэдээллийг тийм ашиглах, ашиглах хувь байх, чанартай байх, хүртээмжтэй байх гэдэг дараагийн түвшний зүйлийг хэрэглэгчэд одоо хүсэж байна шүү дээ. Иргэд яг тэр дата мэдээллийг та бүхний ойлгож байгаа түвшинд ойлгож чадахгүй учраас иргэдэд илүү хялбарчлах шийдлийг бас боловсруулж байгаа. Шүлэнгов ВМ-ийн одоо 2 дугаар хуйлбар 2 сарын 1-ээс өмнө олон нийтэд танилцуулна. 975 мянган мэдээлэл ил болсон. Энэ мэдээллүүдийг олон нийтэд маш одоо энгийнээр ойлгуулах, дээрээс нь сэтгүүлж, иргэний нийгмийн байгууллагууд төвийн хвшил одоо хэрэглэх шинжилсэн одоо хуйлбарыг танилцуулах гэж байна. Дээрээс нь Шүлэнгов ВМ нь бол яг шилэн данстай адилхан төрийн байгууллагууд өөрсдөө мэдээлэл шинжлэх болцоо бүрдүүлж байна. Жишээ нь одоо засгийн газрын тусгай сангуудаас 21-ийн тусгай сангийн мэдээлэл болсон үйл ажиллагаа явуулж байгаа. Гэтэл бараг 40 тэрбум төгрөг иргэн төлөгдсөн байдаг. Шил ажиллагаа эхэлснээс хойш тэ. Олон нийтийн хяналтанд ороод эхлэхээрээ. Тэгээд шахаад, шаардаад. Тэгээд ингээд мөнгө төрөг төлөгдөөд иргэний дараа бол тэр чинь нөгөө мэдээлэл хоцрогдж байгаа учраас би энэ зэйлээ төлцөн байхад яагаад ингэ төлөөгүй юм шиг харагдаад байд юм бэ гэдэг. Тэгэхээр тусгай сангийнх нь одоо тэр хариуцж байгаа албан тушаалтнуудад нь төрийн байгууллагуудад нь өөрсдөд нь тэр иргэний нөгөө тэгээ хэрвээ зээл төлөгдсөн бол шууд дор дор нь апдейт хийгээд явж идэг. Тэгээд түүн дээр нь цахим яам болоо нөгөө индекс гаргаад үнэлгээ өгөөд ингээд хаа хана хариуцлагатай явах юм нөхцөлийг бодоо маш энгийнээр бүрдүүлэх гэж байна. Ер нь бол одоо энэ замын төгжрөл гээл бодоход жишээ нь тэгс сондог шийдийа гэвэл энийг зүгээр нэг тийм цагаан сар болж штэ төгжрөх болов шинжил болж штэ төгжрөх бах та тий хүүхэд маргааш амарна гайгүй болно гэж ийм юм байж болохгүй штэ. Тэгэхээр ерөөсөө яаж шийдэх юм бэ гэхээр энэ шилэн дээр байгаа мэдээлэл чинь өөрөө машинд уншина гэж байна. Нөгөө эргэн бата биш. Том аварын машин 5-6 цагийн хооронд төв шүүдэнгийн урдуур хід өнгөрч байна. Хід төдр илүү байна гэдгийг тооцоолж ийж түнэн дээр үнэлгээ өгж одоо тэр шийдвэрийг гаргадаг хэвгүй. Тийм учраас дэлхийн улс орчны хиймэл оюун ухаан дэр шийдвэр гаргаад байна. Тийм учраас шийдвэр гаргалт нь амьдралдаас зүрдгүү. Шийдвэр гаргалтанд яагаад иргэд бүхэмдэх вэ гэхээр амьдралдаа нийцдэггүй. Амьдралдаа нийцэхгүй байх гэхээр шинжлэх ухаанч биш. Мэдээлэл дүн шинжилгээ чадахгүй байна. Тэгэхээр хиймэл оюун ухаан гэдээ бид яриад байна шүү дээ. Энд чинь маш энгийнээр бол маш их мэдээлэл байгаад цуглуулад түүн дээр нь анализ хийгээд гаргаад байгаа хэлээд байна. Тэгэхээр Монгол улс энэ мэдээллүүдийг бүгдийг нэгтгэж чадсан тохиолдолд нөө хиймэл оюун ухаан гэдэг юм чинь ажиллаж эхэлнэ. Тэгэхээр төр тэгжиж ухаалаг болно. Ухаалаг шийдвэр гэдэг бол юу гэхээр ард иргэдтэй хаан амьдрал авахуд нийцсэн шийдвэр болохоос биш агаарын шийдвэр гаргаад амьдралаас одоо нийцэхгүй шийдвэр гаргаад байх юм бол тэрийг эргэж хүлээж авахгүй шүү дээ. Эцсийн эцэстээ ард түмэндээ л ээлтэй шийдвэрүүдийг л гаргаж явах хэрэгтэй учраас ер нь бол ирэх 10 жилд Монгол төр бол нэгэн дөнгөрсөн 30 жилийн алдаа оноог өнөөдөр энэ ерөнхий сайдын төвшүүлсэн бодлого энэ авилгатаа зэмжиж байгаа шийдлүүд за одоо энэ засгийн газар дээр үр төлбөрүүдэд төлсөн. Одоо ингээд нэг юм шинэ 30 жилд бол бид илүү шинжлэх ухаанч, тэгээ шийдвэр нь биг датад суурилсан, алсыг харсан болох ийм суурьуудыг бол энэ засгийн газрын үйд бас хийж хэрэгжүүлж бас чадлаа. Яг зүгээр олон нийтэд ингээд нэг юм авилгата тэмдчихээн, зарлж гээд, ингэж гээд лгээд зарим шүүмжлэлд өгдөг. Яг үүндээ бол энэ чинь параллелийн ажлууд өрнөж байгаа шүү дээ. Монгол хизээч 970 мянган мэдээлэл Монгол төр ингээд интеграц хийд нийлүүлээд одоо үнийг машинд уншуулад шийдвэр гаргана энэ гэж ярьж исэн тохиолдолд төдийлэн байгаагүй шүү дээ. Тэгэхээр манай яамны ажил бол нөгөө нэг илэн нийт мэдээллийг ил дод болгоод энийг биг дата болгох, хиймэл оюун ухааны стратеги бодлого боловсруулах гэдэг алсыг харж байгаа. Мэдээж яам яам ч өөр өөр чиглэлээр
тий ажиллаж байгаа шүү дээ. А зүгээр энэ мэдээллүүд дээр хуулийн байгууллага сайн авилгатай тэмцэх газар шилэнгийн бүх мэдээллийг хүлээлгэж гэж өгсөн. Тэгэхээр авилгатай тэмцэх газар бол нэг зүйл талрахч байгаа. Бидний ажлыг хөнгөвчлөх. Бидний ажилд одоо тийм механик аргаар биш юм. Технологийн дэвшлиг ашиглах нөхцөлийг бүрдүүлсэн учраас одоо нэг мөрдөн байцагч төр байдаг. Одоо ачаал ядаж буурах юм байна да. Ядаж л нэг хөрөнгө орлогын мэдүүлгийг хамаарлыг тогтооход хүртэл эн чи одоо их тийм хурдтай шийдвэр гаргаад их хэрэг болж байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр эдний ажлыг хөнгөвчлүүл цаашлаад нийгэмд хүлээгдэт байгаа энэ олонний анхааралд байгаа хэрэгүүчс урд хугацаа шийдэгдэт явах нийгмийн хүлээлтийг одоо бий болгох юмэр болоо л гэж үзэж байна. За дараагийнхаа одоо мэдээж томохон нөгөө цахим хөгжлийн одоо дэд үүсцтэй холбоотой том сэдвүүд рүү шилжиж орж асуух байх. Тэрнээс өмнө би нөгөө нэвтрүүлгийн ихэнд асууж ирсэн. Нэгдүгээр яг хуу тухайн улс орны иргэдийн одоо хувийн мэдээлэл гадны сошиал платформуд дээр их одоо нээлттэй байна. Төрөн ярьсан тийм нэг WeChat-ыг жишээ нь ингээд харьцуулаад ярьсан. Тэр WeChat бол төлбөрийн систем, банкны карт нь өөрийнхөө сошиал платформтойгоо холбогдсон явж байгаа. Гэх одоо энэтэй л адилхан одоо нийгэм цаг үе бас аюулгүй байдлаас гадна трендийг хүсэж байгаа болчих. Тэгэхээр манай тийм одоо технологийн шийдэл үндэсний платформ хөгж боломжтой байна уу? Энд дээр яг төрн ингээд жоохон хязгаарлаад байна уу? Эсвэл хувийн хвшилэн тийм идэвхтэй хөжилтэй биш байна уу? Энд дээр бодлогын хувьд ямар байгаа та гур бас гурван нас тавчгаа хариулт. За бас их чухал асуулт. Ер нь одоо нөгөө дэлхийн ингээд цахим орчинд бол дэлхийлүүд автгаалцсан. Одоо нөгөө аль ч улсын иргэний одоо тэр улсын иргэний гэх юм байхгүй. Facebook ч өөрөө одоо ингээд бараг 4-5 тэрбум хэрэглэгчтэй. Аль ч улсаас том болчихсон тийм. За, Facebook-ээс гаднаас өөр олон янзын сошиал платформ тас дэлхийн нийтэд байгаа. Ганцхан Монгол улсаас ингээд нөгөө Facebook-т хамаарад ганцаараа сошиал платформгүй датага олон улсад байршлуудад байна уу гэхээр бас үгүй. Одоо ингээд нөгөө дэлхийн газрын зүйл дээр нөгөө аль улсын иргэд ямар сошиал платформ төлөвөөр ашиглаж байгаа ингээд график харах юм бол дийлэг ус одоо Facebook төрөл байна. А Facebook-ыг харин ямар төвшөнд ашиглаж байна? Яг одоо хүн өөрөө зүгээр найз нөхөд хамаатан сайдгаа мэдээ солилцож нөгөө холыг ойртуулах зорилготой ашиглаад байна уу? Тэрэнд явж байгаа нэг бүх мэдээлэлд итгээд тэнд өөрийнхөө бүх зурга оруулаад тэнд ингээд бүх амьдралаа зориулаад байна уу гэдэг чинь их чухал байхгүй. Тэгэхээр энэ нөгөө тэгж ашиглаж байна уугүй яг нэг өтөвтэй хэрэглээгээр бол Монгол ус нэлээд дээгүрт ордог. А тэгээд ямар хэрэглээтэй одоо ямар нөгөө мэдээмдэл шүүлтүртэй байх уугүй юу гэвэл бас нэлээ ол асуудал энэ цаг хөндөгдчихэж байна. За нөгөө талаас дэлхийн одоо энэ нөгөө том том дэлхийг одоо хамарсан глобал платформуудын асуудал тэгээд аль ч улс орн дангаар болвол энэ сошиал үйлчилгээ зүйлчд өмнө бол одоо нөгөө бас хүчин мөхсдөг гэх юм уу те нөгөө нэгэн тийм том одоо глобал дэлхийн хэмжээний зүйл болсон учраас яалтчгүй солонгост очихоор какот олд татаж авахар гоё байгаад л тий одоо хүнд болсон. А тэгэнгүүт энэний цаана юу хэрэгж чинь нөхөр хайр нэг үндсний айлд хөл тодорхой юм шиг яригдаж байгаа. Нөгөө дата sovereignty гэдэг асуудал одоо дэлхийн улс орнд яригдаад эхэлсэн. Ер нь дата sovereignty гэдэг нь тухайн улсын иргэдийн мэдээлэл дата тухайн улстай байх гэдэг тийм зарчмын асуудал өндөгдөж байгаа. Тэгэхээр Европын холбооч гэсэн энэ асуудалдаас нэлээ олон жил том том зөвхөн Facebook л бид нар Монгол байдгаар нэрэт байгаа болохоос энэ чинь цаана нөгөө Google, iPhone юу гэдэг нь бид нарыг мэдэх харагдтнуудын дарагдахгүй зөндөө олон юм байна. Тэгэхээр тэрнтэй одоо Европын холбоо болж байна. Маш олон жил хилцээ хийж ингээд наан цаана хүчтэй өчгөө зохицуулт хийж үдсээр байгаа цай. Дөнгөж өнгөрсөн жилийн л одоо 23 оны дундаас л одоо нэг дата sovereignty-г одоо тогтоож эхэлж байгаа. За бусад улс орнууд бол бодлогын хилчүүл бас тий. Бүрд амжилттай. За манай Улсын хувьд бол бодлого ерөнхийдөө хүний хувь мэдэл хамгаалах хуульд цахим хөгжлийн багцлуулах гэсэн 2021 онд тодорхойлсон байна. Энэ бол мөн одоо бас нийтийн мэдээллийн хуулиар түрэн бас олон дараа маань хэлж ирсэн. Ер нь бол манай Монгол улсын хувьд нэгд бид нар технологийн бүтээгч улс бол биш. Тэгэхээр хүн болгонд ойлгомжтой тийм бүтээгч. А бүтээгч биш гэдэг нь бид бүтээхгүй гэсэн үг биш. Бүтээх боломж нь нээлттэй. А нөгөө банк сан хүмүүс салбартай адилхан гэдэг либерал чөлөөтэй зах зээл байгаа. За нөгөө талаас бас тэр дата sovereignty бид нар яаж хангах вэр? За ямар ч гэсэн төрийн мэдээлэл, төр цугларсан иргэдийн мэдээлэл бол Монгол улсын нутаг дэвсгэрт байх ёстой шүү. Банк сан хүмүүсийн мэдээлэл Монгол улсын нутаг дэвсгэрт байх ёстой шүү гэдэг. Эхнээсээ энэ хуйлууд нь бол ороод явцсан байна. Нийтийн мэдээллийн хуулиар суур болон төрөлсөн мэдээлэлээс нь Монгол улс байх ёстой гэхээр иргэний бүртгэлийн одоо ер нь юу гэдэг нь одоо цуглуулж байгаа бүх мэдээлэлөө за нэг банкны хуулиар таны санхүүгийн мэдээлэл төлбөр тооцоомж нь Монгол улс байршиж байгаа. Ингээд тодорхой хэмжээгээр бас ингээд бодлого ажлууд бол хийгдэж байгаа. За ингээд мэдээж зах зээл дээр одоо Монгол улсын иргэдийн ирэлт хэрэгцээ юунд нийцсэн одоо сошиал платформ. Энэ бол сошиал платформ ер нь бол зөндөө орлууд гарч ирсэн. Гарч ирж ирсэн. Тэгэхээр
одоо мэдээж нэг өрсөлдөөн бол нэг дэлхийн хэмжээнд явж байгаа учраас бас яг нэг нэг манай бас иргэд яг хизээ ялж сонгож гарч ирэх вэ гэдэг нь бас нэг иргэлийн ялж гарч ирэх байх. Тэгэхээр сахим шийдвэрлүүдэд тодорхой хэмжээнд бол хийгээд явж байгаа. Гэхдээ үүний гол дэд бүтц нь бол интернет байгаа шүү дээ. Тэгэхээр яг орон зайнаас үл хамааран Монгол улс бол маш өргөн удам нутаг дэвсгэртэй. Тэгэхээр хөдөө орон нутгийн иргэд та бүхний яриад байгаа энэ мэдээллийг, энэ дата баазыг авч ашиглах тэр боломжийг нь дэд бүтцийг нь шийдэх чиглэлд ер нь юу хийж байгаа юм бэ? Өнөөдөр жишээлх юм бол 150 гаруй баг интернетгүй гэл ярьж байна тий. Яг харахгүй бол харилцаа холбооны дэд бүтц нь өөрөө хэрэгжлэх юм болчгүй асуудал байна. А юм Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлсэн бодлогын хүрээнд бол одоо Монгол Улсын хэмжээнд бүх аймгийн төв 330 сум суурин газрууд бол шилэн кабелээр холбогдоод явж байгаа. За одоо дараагийн шатанд нь бол бид багийн асуудлыг хөндөд явж байна. 1700 орчим багийн нутаг дэвсгэрийн нэг нутаг дэвсгэрийн багуудынхаа тоогоор ярих юм бол бид дийлэнхийн хийгээд одоо нэг 151 баг харилцаа холбооны ямар нэгэн үүрэн телефоны сүлжээний хүртээмжгүй байна гэсэн ийм судалгаа гараад энэ дээр бол бид зөвөд ажиллаад явж байгаа. За энэ бол их төгшөлтэй ер нь шийдэхэд ер нь одоо Монгол Улсын хэмжээнд та бүхэн яваад үзэх юм бол бүхэл газар нэг тодорхой хэмжээгээр нэг аль нэгэн сүлжээний оператор бол орно. А гэхдээ яг тэр суурьшлийн бүсээ ч юм уу яг нөгөө явж байгаа замаа дагаад явж байгаа. За газар нутгийнхаа хэмжээнд ирэх юм бол манай нутаг дэвсгэрийн 26 орчим хувь нь харилцаа холбооны сүлжээнд хамрагдсан. Цаана 75% нь бол огт байхгүй. А тэгэхээр тэр 75%-ийг бүтэн бид нар хийнэ гэх юм бол одоогийн байгаа шиг дахиад 3 дахин илүү хөрөнгө оруулалт хийгээд битүү тавина гэсэн үг. А 2 дугаарт манайх ван цөөтэй газар нутгийн томтой учраас бол бас энэ хөрөнгө оруулалт эдийн засгийн үр ашиг талаас нь бол жоохон хүндрэлтэй байгаа. Энэ дээр бол манай оператор компаниуд бол өөрсдийнхөө хүчин зармаалт төр бол дийлэх боломжтой гэсэн газруудад бол сүлжээгээ оруулсан байгаа. А одоо цаана бас манай бүх нийтийн үүргийн самбас бид нар тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд хийдэг байсан бол энэ маань одоо тодорхой нэг бодлогын шийдэл өөрчлөлт гаргахгүй бол болохгүй юм байдалд бол бидний авиц. Тэр нь яасан гэхээр бид татаасаа өгөөд танд сүлжээгээ оруулаач гэдэг байсан бол тэр татаас нь өөрөө хангалтгүй хэмжээнд үрэтэрч. Нэг бүс нутагт өөрөө телефоныг оруулах гэх юм бол хамгийн багадаа 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг тухайн компани гаргах. Тэтгэлтийн төчнөө хэмжээний ачаалл үүсгөө яаж орлогоо эргэн төлөхөө гэдэг асуудлууд гардаг учраас өөрөө компаниуд нь бизнесийн байгуулагчаас ийм хүндрэлт тулаад байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдэх тэгээд цаашд яах вэ гэдэг дээр бол тэр 100 багийг бол шийдвэрлэхээр улсын газраас төсөв баталсан байгаа. Их хурлаараас баталсан байж байгаа. За энэ 100 баг дээр бол бид бас нэг тэргүнд шаардлагатай харилцаа холбооны сүлжээ байхгүй газруудад оруулъя. Энд улсын төсвөөс бид дэмжлэг үзүүлье. Бүх нийтийн үүрийн сангаасаа бид нар тодорхой хэмжээний орсгол зардал дээр нь дэмжлэг үзүүлье. Харин оператор өөрөө телефоны компаниудаа та хэд маань харин хөрөнгө оруулалт тоног төхөөрөмжөд тавьд үйлчлэгээ үзүүлээ чи гэдэг ийм хувилбарлуу бол энэ жилээс одоо бид нар шилжээд энийг хийгээд зориод явж байна. А гэтэл энэ маань ч гэсэн ер нь бол цааш тал хангалтгүй байгаа. Тэгэхээр одоо энийг бол үндсний хэмэлт дагуул шийдвэрлэх бололцоотой гэж бид үзээд явж байгаа. За хэмэлт дагуулгуу тий. Үндсний хэмэлт дагуултаа болно гэдэг алсын зорилттой за бараг одоо гэр хорооллынхоо интернетийг шийдэж чадахгүй юм хиймэл дагуулвэ ч юм уу бас нэг юм эсэргүүцэх хандлага хүртэл масын дунд яваад штэ. Тэгэхээр бид том өрөөдж чиж талд нь буун ч юм уу зарим хүмүүс бол тийм тайлбартай. Тэгэхээр энэ дээр таас илэрүүлээч. Бид үндэсний хиймэл дагуулаа. Хизээ өргөх вэ ч гэдэг юм уу? Эсвэл ойрын төсөл юу вэ? Хөргөцсөн биш лөө. 2016 онд би инновацийн хууль яриад явж байхад ном гагарын юм ярьдаг л гэдэг үсэн. Тэ цагимжилт би ярьсан тэгэл бас л агаар л юм гэдээсэн. Гэхдээ яг уу тэгээд баг ухаар урагшилж байгаа шүү дээ. Ийм монголч нэг 3 жилийн өмнө нэгдэхтэй нэг 100 үйлчлэгэл байсан. Өнөөдөр 1000 гарчлаа. Сая бас хэлж байгаа. Одоо бид 4 сарын нэгнээс өмнө 4.0-ыг нэгт. Одоо ядчил бид нар нөгөө цахим төрөвчийг хөвшилтэй нийлээд юу болтыг ийм монгол төр оруулж байна. 4 сард ямар ч байсан нэг сая 700 мянган хүн ийм монголыг хэрэглэдэг хоорондоо шатална. Тэгээд ингээд алхамуд хийж байна. Тэгээд нөгөө би нэг ярилцлаган дээр цахимжилтийг хийх гэж үүлээ үзэж байна гэж нэг хэлээд нэг шүүмжлүүлсэн. Тэгсэн шиг ер нь бол нэр энэ шүү дээ. Бүх хүний оролцоотой ажил баггүй. Бүгдийн. Хувь хүн ийж байж, ажгүй нэг чинь бай, төрийн инч бай, тэг хандлагын өөрчлөлт. Тэг хиймэл дагуул бол ерөөс агарын сэдв биш юм лээ. Харилцаа холбооны энэ хиймэл дагуулыг хөөргнө гэдэг бол өөрөө бид нар интернет ирэн зүнд хүнээ олж хайдаг биш. Хиймэл дагуулаас мэдээлэл авдаг. Дээрэс нь энэ заавал энэ кабелээр дамжсан интернет биш те. Хаан ч явж исэн утас нь барьдаг. Ерөөсөл энэ хиймэл дагуултаа болох юм бол нөө түүнийг дамжаад дуудтаас интернет олон суугийн үйлчилгээ
бүх зүйл ингээд нэвтрэх байхгүй. Тэгэхээр үндэсний хэмэл даавал одоо ер нь яаж бид ажиллаад байна гэхээр Солонгосын одоо Корейн телекомын хэмэл даавалд жил болгон төлбөр төлж байгаа шүү дээ. Энэ операторууд ч гэсэн энэ манай хувийн хөвсөл ер нь яаж харилцаа холбооны дид үтс харилцаа холбооны үйлчлэгийг явуулж байгаа. Бүгдээрээ л гадны хэмэл даавалд төлбөр зарцуулдаг. Хэд юмаар болоо одоо хамгийн сүүлд энэ нь бол жилдээ сая хамгийн багадаа сардаа сая доллар төлдөг гэдэг тооцоо байдаг. Тэгэхээр хувийн байгууллагуудын бол бизнесийн нууцлалт. Яг нэрийн. Тэгэхээр тэр чинь хувийн байгууллага төлөөд байгаа шүү дээ. Үндэсний хэмэл дагуултаа болоод эрвэл тэр мөнгө чинь ядаж өөрийнхөө хэмэл дагуулт төлнө шүү дээ. Тэгэхээр нөгөө Францтай сая энэ ажилчин анх удаагаа ингэж гараанаас гарсан байхгүй юу? Өмнө нь бол нөгөө ярьж исэн байлээ. Олон ус одоо энд хэрэгтэй хүртэл саяхан тохирцсон байсан байна. А Францтай энэ асуудал бол ерөнхийлөгчийн бас санаачлаг манлаа л дор. Юу макро ерхийлжиг ирэх үеэр аль боосоор ерхийлж үсгэлтэй байд. Тэгээ бид аюулгүйн зөвлөлөөр ор танилцуулаад тэгээд одоо Талас Алиана гэдэг байгаа энэ төрийн өмчийн оролцоотой дээрэс нь одоо нээлттэй энэ компани дээр компанита химэл дагуул бүтээх ажил дээр хамтарч ажиллая гэж ийм одоо санамж бичиж зурсан. Тэгээ нөх химэл дагуул бүтээчээд тэр чин тэдгэр компани бүтээж байгаа учраас энэ болохоос үүд тэр чин Францын химэл дагуул биш шүү дээ. Монголын юм л да. Олон улсын цахилгаан хоолын холбооны байгууллагад бид нар тэр Чингис гээд нэртэй цэгээ аваад тэр бүтээсэн хэмэл дагуулыг манайх хөрөгч байгаа. Монгол улсын төрийн талбарт байгаа. Гэдэг энэ бол бидний алсын хараа. Гэтэ энэ бол одоо нэлийн гараас гарцсан ажил болчлоо шүү дээ. Одоо хэрвээ санхүүжилтийн асуудлыг шийдвэрлээд тэ тохиролцоонд хүрчвэл сая одоо энэ инженер техникийн ажилтнууд нэрээ техник эдийн засгийн үндэслэл дээр ажиллаж байна. Тэ бид нар энийг хийчвэл цаашлаад хиймэл дагуулаа байршуулчих юм бол одоо нөгөө манай багц сүлжээ алга, манай бомбт сүлжээ алга, утас арилзаа холбоо алга гэдэг юм бол байхгүй болох. Тэгэхээр бид бол энийг хийх л ёстой. Тэгжиж бид нар тусгаар улс цаашаа оршин тогтно бол гэж. Starlink чинь юу вэ? Зүгээр хиймэл дагуулыг үйлчлэхээ үзүүлэх гэж байгаа компани лөө. Тэгээ Starlink SpaceX компанид бол бид харилцаа холбооны салбарт бол энэ либералчил явуулах ёстой гэдэг зарчмаараа дээрэс нь олон улсын энэ дэвшил технологиг бол бид бас хориглохгүй харин ч зөвшөөрөх ёстой гэдэг хандлагаар ажилласан. Тэгээд би бол одоо сайдын бодлогын чиглэлгээд байсан шийдвэрийг нь цуцлаад зөвцүүлэх хорооноос аль бие усаар одоо зөвшөөрлийг нь олгосон байсан. Ингээд Starlink SpaceX компани бол Монголд аль бие усаар орж ирсэн гэсэн үг. Тэр одоо бол нөгөө төхөөрөмжийг аваад төхөөрөмжөө хаанч тавихад шууд интернет орж байгаа шүү дээ. Энэ хэрэгжилж үзсэн л даа. Тий. Тий, үзсэн л хэрэгжилж. Тэгэхээр энэ чинь одоо Монгол улс энэс энэ том технологиос бас хоцорсонгүй хамт алхаж чинь. А одоо Америкт ерөнхий сайдын айлчлалын мөрөөр манай одоо салбарынхаа айлчлал. Тэгээ манай салбар бол өөрөө нэг тийм төрийн шууд хамралтай биш. Харьцангуй их тийм либерал. Дээрээс нь бас дурдвар хариуцлага хүлээж ирсэн. Энэ засгийн газрын 25 сан дотор ч ганцхан нэг том хариуцлагатай сан байсан байлээ шүү дээ. Энэ бүх нийтийн үйлчлэгийн үүргийн сан гэж. Энэ чинь төрөөс нэгч төрийн татас авдггүй. Энэ яа дүгэ гэхээр нөгөө өөрсдөө бүрдүүлдэг. Өөрсдөө. Тэгээд түүнийг энэ хаслагдсан баг сум суурин газар сүлжээнд толбосоор ирсэн сан байгаа байхгүй. Тэр шиг манай энэ салбарынхаа өөрсдөө санаачлаг гаргаа хувийн хвшлийн дэмжлэгтэйгээр одоо энэ Америкт хамтын айлчлал хийж байна. Тэгээд энэ үеэр SpaceX Starlink-тэй уулзсан. Монгол улс сая бас Google компани аль боосор ирсэн. Тэгээ Google-тэй одоо бас ажиллагаагаа үргэлжлүүлнэ. Тэгээ одоо мэдээж нь олон улсын төлбөр тооцоо тэгээ ер нь нэг юм тийм төрийн шууд оролцоог хүсэн хүлээдэг ийм салбарт ерөөсө технологи салбар биш. Тэгэхээр одоо Монгол улс гинт өөрийн WeChat та болноо. Бид тэм юм та болноо гэж ярих бол өөрө энэ технологийн энэ өсөргөнгөө хөгжлийн үед биш юм бил. Яг тэр нөх яг эрэлт хэрэгцээ нь өөрөө бий болгож идэг. Жишээ нь нөх Facebook-д бол хэний ч аль бодлохгүйгээр хүмүүс өөрөө бүртгүүлсэн байхгүй. Мэдээллийн эзэн өөрөө зөвшөөрөл өгөөд логин хийгээд зөвшөөрөл өгөөд бүртгүүлсэн байхад энийг болоод Монголыг хэрэглээ гэдэг бол энэ бол ардчилсан оронд тохирох үйлдэл биш. А харин тэр олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах. Олон нийтийн сүлжээнд тэ бусдын эрх хэрэгчлөө хүндэтгэх дээрээ бол бид нийтгэх ёстой. Тийм учраас энэ Европын холбоо сая Digital Service Act гэд бодлогын баримтчгийг гаргалаа шүү дээ. Түүн шиг бид нэс гэсэн өмнө нэг олон нийтийн сүлжээний хүний эрхийг хамгаалах хуулийг бид нар гаргаж ирсэн одоо гарга их хурлаар хэлэлцэд баталж ирсэн тийм.
Тэр болвол ерөөсөө юу гэхээр яг олон улстай харилцах. Дээрээс нь олон улсын төвшөнд хүний эрхийг хамгаалах чиглэлээ ийм бодлогын төвшөнд тодорхой болгоё гэдэг ийм оролдох болохоос биш. Facebook ч байна уу, Twitter ч байна уу, энэ олон улсад туршигдсан дэлхийн ийм том платформууд дээр хориглолт хязгаарлалт хийх, хүний эрх бүлэг эрх хэрэгжүүлэх, хориглох ямар ч үйлдэл болвол манайх шиг Төв Азийн сэжинд орчиж гарчлсан байж болохгүй л гэдэг юм л байр суурьтай. Тэгэхээр үндэсний одоо платформын их дэлгүүр MindCall яг гэж нээсэн. За төр худалдаа авалтаараа яг энэ одоо код бичдэг гэх юм уу технологийн шийдэл нэвтрүүлж байгаа бизнесүүдийн үйл ажиллагааг дэмждэг болё. Манад бэлэн одоо бичигдсэн кодууд бэлэн платформуд байна. Гэтэл бид ашиглахгүй төр худалдаж авдаггүй ийм нөхцөл байдал байгаад байна шүү. Тэгэхээр энэ шийдэл хэр амжилттай хэрэгжив? Яг өнөөдрийн байдлаар бас хичнээн шинэ бичсэн тэр кодуудыг худалдаж аваад төрийн үйлчлэлд ашиглаад шинээр нэвтрүүлсэн ямар шийдлүүд вэ? За яг нөгөө таны асуусан асуултны хариулт болгож л MindCall платформыг 22-ны сүүлээр тийм бас бий болгосон. А ер нь цахим хөгжлийн яам байгуулагдаад нөгөө мэрэгжлийн яамтай босны бас нэг ачаалт бүлт гэж хүмүүс харсан зүйл бол би ямар програм авах вэ? Хүн чинь нэг гэр бүлд нэг эмч байх хэрэгтэй гэж хэлж байна шүү дээ. Ягаад тэгэхээр манай хөт танай төрчээр би ямар юм ухаал гэж асуух гэж байгаа юм бэ? Тэр шиг цахим хөгжлийн яамтай олцсон манай яам алан бичих ямар програм хэлэх вэ? Та нар нэг програм хэлээч. За эсвэл одоо хөө тэнгисээ уучрала энэ одоо нэг юм компьютер авах гэсэн хинээс авах. Энд шууд хариулж болохгүй. Нэг нь нийтийн албанд хувийн ашигласан хамгаалалт хууль гэдэг юм уу. Бас нэг болохгүй залт төрд их байж штэ. Их юм байна тий. Тэгэхээр нөгөө манай үйлдвэрлэгч нар нь болохоор бас нөгөө програм хангаж үйлдвэрлэгчэнд өөртөө бас нөгөө ингэдэг нөгөө өөртөө хийсэн системийг олонд таниулах ингэдэг нөр төрдөө үүргэх хувийн шилж гэсэн үүрэх юм сонирхолтой. Дор дороо програм хангаж үйлдвэрлэгч ингэдэг нэг рекламыгээд PR-ыг хэн болгонд уулзаад явал бас хайрын цаг хугацаа тий. Тэгэхээр энэ бүгдээ чинь нөгөө юм Монголиудад ялах цахимын давуу талыг ашиглаад MindCall буюу одоо нэрийн бас та бүхэн ойлгосон байна. Нөгөө MindCall гэдэг нэг хэсэг нөгөө уулуурхаан Монгол гэдэг шиг байсныг Mind буюу одоо нөгөө уулуурхаагаас оюухан чиглэсэн одоо тийм суурьтай эдийн засгийн нийгэм рүү чиглэж байгаа гэдгээс илэрхийлээд Mind энэ хувьчлаг өөртөө бас санаачилж бас хамт цохиолцсон нэр шүү дээ MindCall тийм бид нар чаднаа гэдэг бас одоо хүсэл зориг илэрхийлэхгүй. Тэгэхээр MindCall гэдэг юм платформыг цахим хөгжлийн яамнаас бүтээгээд а тэрэн дээр нь хувьчлууд төрөөс ямар нэг хатуу цензур тавихгүй хатуу гэдэг нь бас ойлгомжтой хатуу цензур тавихгүйгээр бүх програм хангаж үйлдвэрлэгч нар өөрсдөө бүтээгдэхүүн байршуулж байгаа. Эрүүл мэндийн салбар гэдэг дотор нь англиар байгаа шээ. Эрүүл мэндийн салбар дээр нь дарахад эрүүл мэндийн програм гэдэг компанид бүтээгдэхүүн тавьчихна. Ийм нэг давуу тал юм уу та өөрсдөө боловсруулах гэхээр боловсруулахыг тавьчихна. За ингээд тавьчихна. А гэхдээ энэ бол одоо нэг Amazon шиг ч юм уу за Монголын нэг Shopee юм шиг ч юм шууд ингээд талах шиг өө энэ талхан 2500 3000 гээд авахар бас болохгүй. Ягаад гэхээр програм хангамж чинь өөрөө хүн болгонд захиалж хийдэг хувц шиг бүтээгдэхүүн учраас одоо тэндээс би зүгээр хараад а ийм юм одоо хувц хийдэг газар байгаа юм байна. Бэдэл авмар бол ийм юм үлдэр байгаа юм байна. Костюм авал ийм үлдэр нүж сонгоод тэрнтэйгээ өөрөө харилцаад нөгөө төрийн худалдаа авах ажиллагааныхаа журмын дагуу өөрөө захиалгаа өгөөд би одоо ингээд яг хот нөгөө метрнайтэл таарсан хувц авна шүү дээ. Би жижиг хувц авчих багтчих шүү дээ. Тэр захиалгаа өгөөд дунд нь тийм нэг гүүр болгож холбоож өгч байгаа нэг тийм одоо мэдээ мэдээлэлээр хангадаг тийм л систем байна. Маш олон зүйлсийг шинчлэлүүдийг хийсэн байна. Тэгэхээр одоо яг нийн угул яри гэдэг шиг цаашдаа хөгжүүлэе гэхээр та бүхэнд тулгамдаад байгаа. За энийг л шийдэхгүй бол манай цахим шилжилт явахгүй нэ гэж тодорхойлж байгаа зүйлс нь бас юу вэ? За бид түрүү хэлсэн нэгт бол улс төрийн манлайлал их чухал юм байна. За өнөөдрийн ерөнхий сайд цахимжилтийг өөрөө бас үндс суурийн тавьж яг энэ шинэ үеийн гэж ярьж шээ 19 оноос хойш урдсгсан үеийн энэ Эстонтой очоод энэ ажлыг өөрөө эхлүүлсэн бас авторын хувьар энэ ажлыг юм нөгөө яг өөрөө бариад хийж байгаа учраас бид бол ажлыг явуулахад бас хялбар төхөн бий. Сая одоо эрүүл мэндийн цахимжилтийн асуудал яг үндэ амьдралд хамгийн их тулгарсан асуудал. Эрүүл мэндийн салбар цахимжилт бүтлүүтлээ штэ. Тэрийг бид харж байгаа. Дэлхийн банкны төслийг хүртэл бид унагсан байна. Өнгөрсөн хугацаанд. Тэгээ одоо эрүүл мэндийн салбар цахимжилт чинь ард түмний асуудал болчиход байна штэ. Одоо ядчил сая мэна одоо баг охин төрлөө их хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр хэлнэ. Ягаан дэвтэр. Ягаан дэвтэр тэгэл хэлчихсэн штэ. Ягаан дэвтэр хайгаад л
одоо нэг вакцин гэхэд нэрээ одоо манай 9 оны дараа одоо манай ахын вакцин хийх гэстой гэл ингээл. Тэгэл ингээл 9 оны гэдэг нь дептер хайсан. Тэгэл нөгөөтөнд нь очсон цагийг авах гээд очруулсан өрхийн эрүүл мэнд дээр таньдаг хүн байна уу те? Хоёрдугаар эмчиг таньдаг эмч байна уу маань уу гэл 9 оны ийм л юм яваад. Тэгээ нэг цахимжтсан юм уу гэхээр цахимжсан юм шиг. Цахимжаагүй юм уу гэхээр цахимжаагүй юм шиг нэг юм. Тэгэхээр энд иргэд бүгд гэж ярьдаг. Тий. Тэнгүүд нэг юм бид. Гадаад паспортын захиалгыг энэ нийслэл одоо хурдан цэгийн 150 байгуулагчаад шүү дээ. Одоо хурдан ийм Монголын хурдан цэгүүд гээд 500 гаруй цэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ ер нь бол 150 л байгаа даа. 150 цэг байгаа үстэй. Нэг киоскуд нөгөө төцсүүдийг оруулах юм бол киоск нийлүүл 500 байна. А зүгээр хурдан цэг гээд нөгөө хүн сууж байгаа нь. Хүн сууж байгаа нь 500. Тэгвэл тэр цэг дээр ч очихоор гадаад паспорт захит юм байна. Тэгээ гадаад паспорт захисан чинь гадаад паспорт очоод тэр цэг дээр загсан, ив монголоор загсан чинь нөгөө бүртгэл дээр очсноос удт юм байна. Тэгэхээр хин цахимаар загх юм бэ? Тэгээ бид төрийн байгууллагуудаас бүр гойдог. Та нарт цахимыг дэмжээч. Тэг дижитал first гэдэг юм алхам байхгүй бол. Booking.com гэдэг албан ёсны буудлын захиалгын сайт ба штэ. Аппликейшн. Буудлын гадаа очиж Booking-ээр ороод буудлаа захиад орж байгаа штэ хүмүүс. Ресепшн дээр нь очиход өөрөө авах. Эсвэл үнэтэй сайтар нь юмдах. Ингэхээр цахимжил дэмжиж эхлэхээр аяндаа нөгөө хүн зүртэл чинь буураа тий. Ингээд гэтэл гадаад паспортыг ийм монголоор захихад 10 хоног бүртгэл дээр очих 3 хоног таньдаг талтай бол 3 цаг болдгоо гэдээ ингэхээр хүмүүс бухимдаад байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ улс орон даяараа дижитал first гэдэг алхам дэмжиа. Цахим бол төрөнчөө. Цахимаар загсан бол хурдлуулъя. Цахимаар загсан бол та цагийн захиалгыг битгий цуцлаач. Таньдаг тал мал амаагүй шүү. Цахимаар загцсан бол хату. Тэр загтаа байна. Цахимаар захиагүй бол хинтэйж битгий үйлчлэгээ үзүүлээч гэд ихлэхэр хүмүүс цахим руугаа явж ихлэхэр энэ түгжрэл чинь хүртэл ингээ аянда ингээ төвлөрөл чинь ингээ буурах байхгүй. Тэгэхээр нэгт бол энэ хандлагын өөрчлөлтийг хийхэд иргэдэм маань, аж ахуй нэгжүүдийн маань төрийн бүх шаттай чухал байна. Тэгээ ингээд энэ улс төрийн мандалд нэгэнт үзүүлж ингээд явж байгаа өнөөдрийн засгийн газрын үед энэ ерөнхий сайдын энэ бодлогыг ингээд амьдрал дээр хэрэгжүүлэх ин цаг үеийг нэг ашиглаж хэмсэн гэж бид нар ингээд маш хурдтайгаар ажиллах ингээд ирэмэлцэж байгаа. Энэ бол асар чухал байгаа. Хоёрт бол ер нь цахимжилт бол өөрөө зүгээр нэг юм одоо юу гэдэг би засгийн газрын гишүүнээр сонгогдоод ажиллаж хад за яг нөө дуучин хүнийг бол найр айлд ороход нэг сайхан аюу арайч гэдэг шиг би өөр нэг айлд ороход намаг миний компьютерыг засч өгөөч гэх юм л одоо барыг алгүй шүү дээ. Яг л учрал бол цахимын сайд. Тэгэнгүүт одоо манай сэтгүүлчдэр хүртэл зарим над руу залгаад оо тийм Facebook минийх нэг л гацаад байна. Асуугаач гэх. Тэгээд миний Facebook одоо барыг ажиллахгүй байна. Чиний буруу гэ. Би тэгээд Zuckerberg руу яриад Facebook хурдлуулцдаг. Тийм ирэх мэдл над таалах. Би тэр хүнтэй ч ууцч үзээгүй. Гэт ингээд хэлэхэр тэр дэлхийн том платформ бид нөлөөлөхгүй. Дээрээс нь IT-ийн мэрэгжилтэн гэдэг хүн компьютер форматлдаг хүн биш. Багхгүй. Ерөөсө. Тэгэхээр энэ цахимжилт гэдэг чинь өөрөө улс орныг цаашаа ямар замаар хөтлөх үү гэдэг юм хөгжлийн механизм болчихжээ. Тийм учраас энэ цахим харилцаа холбооны салбарт илүү хөрөнгө оруулалт хийснээрээ уулуурхаан салбар цахим бирж амжилтанд хүрэж байгаа шиг хүн сүдэй аж ахуйн салбарт технологийн өөрчлөлт орж ижил тэр салбар өөрчлөгдөнө. Боловсролын салбарыг цахимжилтаар л өөрчлөн. Эрүүл мэндийн салбар цахимжилтаар л хүн зүртлээ бууруулна шүү дээ. Тэгээ ингээд ерөөсөө энэ болгон бол өөрө цахим гэдэг бол нэг салбарын асуудал биш. Энэ бол салбар болгоны хөгжлийг хурдсах асуудал гэж байгаа учраас салбар болгон энэ харилцаа холбооны салбарт хандах хандлага хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж технологийнхныгоо дэмжиж технологийн салбарынхны дуу хоолойг сонсдог болох. Ер нь манай энэ инженерүүд чинь өөрөө юм даруухан их тийм хил яриа ний хувь төгж өгөө илүү оюун ухаанд найддаг юм хүмүүс ихгүй гоё ярьдаггүй гэхдээ бүгд одоо код бичгэд ярих хэрэггүй шүү дээ. Тэр шиг би бол одоо энэ технологийн салбарынхныга илүү ингээд дуу хоолойг нь илүү гаргах уу эдрийг хамгаалах юмсан эдний дуу хоолойг оруулчихвал энэ улс оронд өөрчлөлт хийгээсэ. Тэгээ ерөнхий сайд гэсэн ингэж хэлдэг байна. Ерөөсөө энэ авилгата тэмцэх бодлогын чинь төлхүр нь энэ технологи шүү. Тэгээ тийм учраас технологи нь ингээ хурдтай явж ийж хүнээс хамааралгүй болж ижил авилах ингээ бүхтлэр устдах юм байна. Тэрэс хүн байгаа цагт тэнд хамаатан байд юм байна. Хүн байгаа цагт тэнд заавал ахトゥ байд юм байна.
хүн заавал идэж уудаг учраас наборч ихээр авах гэдэг нь сонирхол. Тийм. За цахим одоо шилжилт бол төрийн үйлчлэгэн дээр хамгийн сайн явж байгаа юм байна тий. Гэхдээ цахим шилжилт манайх өнгөрсөн жилийн эцсийн мал тоолоор гараараа тоолсон. Дахиад нөгөө газар тариалангийнхаа эргэлтийн талбайг амар болон одоо ингээд утсаар ярьж авч бүртгэсэн. Тэ нийт одоо Улаанбоодад тариалсан 429 мянган га талбай гэж байгаа боловчиг 429 биш, энэ бол нэг 300 гаруй байгаа да. Ихэнх нь рапс байгаа да гэдэг ч юм уу тий. Тэгэхээр энэ бусад нийгмийн салбарт цахим шилжилт хийхэд бол мэдээж одоо цаг хугацаа хэрэгтэй байна. Зүгээр яамны одоо бодлого ингээд энэ бусад салбарыг одоо цахимжуулах тал дээр яг одоо та бүхний алсын хараа дараагийн төлөвлөгөө юу вэ? Цаг маш богинохон үлдсэн учраас таатай байна. Ер нь бол зүгээр хатуу зөөлөн дэд үтс гэж нэг хоёр зүйл байна. Нөгөө төмөр зам сайн байраагүй бол вогоо хурдлахгүй. Тэгэхээр нөгөө төмөр замаа одоо төрөний хилснээр бүх багуудад түргэх шаардлага байна. Дээрээс нь үндэсний хэмэл дагуул энэ SpaceX Starlink-ийн одоо бүх дэвшилтийн технологиудыг хөдөө орнодод ашиглаж эхлэх хэрэгтэй. Тэгэд энэ хэмэл дагуул хөрснөрөө бол тэр чинь ядаж нөгөө саяны те дээрээс нь зураг хөргийг наах бүх нөхцлүүдийг ингээ бүрдүүлээд эхэлчихээр энэ ажил бол илүү хурдсан. Тэгээ бид үнэхээр нөгөө шууд ийм Монгол дээр гар утсаасаа бүгд үйлчлэгээ аав гэхээр интернетийн үр дэмж бас төдийлөн хөдөө орон нутагт тийм санснаар байхгүй байна. Дээрээс нь тэр хөдөө орон нутагт гүн болох ухаалаг утас байхгүй байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хэрхэн хэрэглэхүүч гэдэг юм уу. Сая ийм Монгол дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд хэрэглэдэг шин системийг нээжлээ. Тэгэл одоо тэр дэж энэ хурдан гэдэг байгаа цэгүүд чи ядаж нөгөө тэ ахмдуудад те заавал гар утсээр очдог боломж байна лээ. Нөгөө хороо болгонд нь байршуулж гээ. Тэгэл ер нь ингээд нөгөө бүх боломжуудыг л нэг цэгээр бол нэг цэгээр гар утсаар бол гар утсаар хороон дээр хороон дээр нөгөө суманд ч юм бол манай цахилгаан холбооны байрууд байгаа шүү дээ. Цахилгаан холбоо сүлжээ компани. Цахилгаан холбоо сүлжээ компани байрууд зэр чинь нөгөө операторууд чинь бүгдээрээ төрийн үйлчлэг үзүүлдэг болсон. Тэгэхээр нөгөө холбооны байранд очиод нөгөө хэд маань төрийн үйлчлэгийг авчдаг ахмдууд маань гар утсгүй байвал те хэрэгжилж чадахгүй болж гэдэг юм уу. Ингээд ер нь бүх бололцоог нээх гээл ингээд оролдоод байгаа. А тэгвэл энэ бол зөвхөн нэг цахим хөгжлийн яамны асуудал биш. Энэ бол салбар болго өөрөө нөө технологиг дэмжиж байгаа учраас тэндээ хөрөнгө оруулалт нэмэгдүүлэх хэрэгтэй. Цахим хөгжлийн яам ахын зөвхөн бодлого барьдаг болохоос биш. Ер нь цахим гэдэг үг гарсан л бол цахим яамны асуудал гэж харахаар чинь бас төдийлөн болохгүй байдаг. Тийм учраас бид нар бол илүү уялдаг хангаад бодлогыг нь боловсруулад тэгээд нөө үр дүнгүй бага худалдаа авалт хийцэн програм хангамжууд дахиж авахгүй байх. Тэгээд нөө интеграц хийх холбохгүй бол бичиг хэрэг солилцоонд 25 янзын систем хэрэглээл хоорондоо холбогддгүй байгаал ирцэн. Тэгээд гадны дотны санхүүжид авдаг. Тэгээд дур дураараа цал талдаа нэг юм цахим аймаг, дижитал аймаг бүр ингэсэн чинь намайг ажил авахаас өмнө нэг жилийн төсөл дээр чинь нэг гişүүд чинь нөгөө нэг саналаа өгдөг. Тэрэн дотор ч одоо цахим аймаг гэдэг нэртэй хөтөлбөр гэж үтчихэд 100 компьютер хөдөлтөө аваад тарацлаа гоохгүй. Тэгэхээр тэгээд тиймэрхүү ажлууд хийгээд байхаар чинь нөгөө цахимжилтийн нэр үнд чинь заанаа тий. Оо унагаад байхаас өөр гоохгүй шүү дээ. За бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Монголын үндэсний олон нийтийн төлөөс 3 нэмэх хилцүүлийн эхний дугаараа үзэгч та бүхэнд хүргэлээ. Бид өнөөдөр Монголын үндэсний олон нийт радио телевизийн 3 сэтгүүлч за цахим шилжилт хийж байгаа засгийн газрын баг болоод одоо IT салбарын төлөөлөл болсон 3 эрхэмтэй за Монгол улс цахим шилжилт хийж чадаж байна уу? Цаашдаа энэ шилжилтийг хэрхэн амжилттай хэрэгжүүлэх вэ? Бидэнд тулгарч байгаа асуудлууд юу байна вэ? Сэдвэр хилцүүлэг өрнүүллээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.